Хандгаа өргүүлсэн ч гэсэн орон нутгийнхан ам алдуулах ёслолын ам болон бичгийн хэлбэрийн тухай хэрхэн ойлгож байгааг Оросын засгийн газарт хэдэн янзын төөрөгдөл байсан. Москвагийн үдсэмж бол 1598 онд Гүржийн хааны ордонд илгээсэн хоёр элчийн тайлбараас маш тодорхой харагдана. Тэд бол Гүржийн хаанд Кабардины хоёр хунтайчид ам алдуулах ёслолын тухай тэгээд эдэнтэй дахин зөрчил үүсгэхгүй. Тэднийг ам алдуулсан Оросын цайртай зөрчил үүсгэхгүй байхын тулд дараах зааврыг өгсөн. Тэгээд үүнд нь бол муслимчуудад хязгаарч битгий идэг. Тэд бол ам алдсан ч гэсэн амандаа хилцэн амандаа хүрдэг гэж. Мэдж байгаачлан ам алдуулах бол хангалттай биш. Тэмчрээс Оросын эзэнт улс дагж орж байгаа, шинээр дагж орж ам алдсан энэ хүмүүсийг үнэнч байдлыг баталгаажуулахын тулд заавал барьцаа авах хэрэгтэй гэж ойлгож байна. Барьцаа бол орон нутгийнхны энхийн хилцээрийг эвдгээс сэргийлсэн нэг баталгаа юм шиг харагдаж харагддаг бол нөгөө талаар энэ бас Оросын дээр давуу байдлыг харуулж байгаа нэгэн тодорхой тэмдэг болж байдаг. Барьцаанд хүмүүсээ илгээх бол нэг төрлийн бие даасан байдлаас татгалзаж байгаагийн тодорхой хэлбэр. Ингээд орон нутгийн удирдагч ч гэсэн бие даасан энэ Москвагийн улсын харьяат гэдгээ баталж байгаа. Нөгөө талаас өөрийнхөө хүүг барьцаа болгон өөрийнхөө хүү буюу хууль ёсны залгамжлагчийг барьцаа болгон өгдөг. Ингэснээрээ тэд нар бол ам алдсан амдаа хүрэх түүний тулд барьцаа өгж байгаа хэлбэр болж байна. Ийм барьцаа бол уг нь бол турк гаралтай, гэхдээ араб хэлний аманат гэдэг үг буюу хадгалуулах гэсэн утгатай. Энэ бол орос хэлний илүү утга багатай хувилбар нь бол заклад буюу банк юм хадгалуулах, жоорлуулах тийм. Энэ бол Оросын засаг захиргааны гарт байдаг бөгөөд орон нутгийн удирдагчдын дундаас сонгодог хэн хамгийн эрх мэдэлтэй тийм тэрний үр садаас барьцаа байлгахаар сонгодог. Оросын төшөмлөд бол барьцаанд ирж байгаа хүнийг хамгийн сурвалжт гэр бүлээс гаралтай байхыг шаарддаг. Гэхдээ заримдаа тэд сурвалж өгсөө багтай гэсэн шалтгаанаар барьцаа авахаас татгалздаг. Хамгийн энгийнээр бол барьцаанд очиж байгаа энэ хүн бол орон нутгийн удирдагчийн хүү, ах дүү, эсвэл авга байдаг. Хэн Оросын хотод барьцаа болон суух вэ гэдэг асуудал бол Оросын засаг захиргаа болоод орон нутгийнхны хооронд урт удаан хугацааны ширүүн маргааны үндэс болдог. Хамгийн үн цэнтэй барьцаа бол удирдагчийн хүү, ялангуяа түүний залгамжлагч болж магадгүй тэр хүү гэж Оросын засаг захиргаа үздэг. Хэдийгээр орон нутгийн засаг захиргаа Ахмад хүүгээ их эхнэрээсээ дүрсэн Ахмад хүүгээ барьцаа болгон илгээсэн ч гэсэн тэдэнд итгэхгүй байх хэрэгтэй гэж Георгийн Гүржийн хаан Александр 1589 онд Оросын элчид зөвлөж байсан. Тэгээд тэр хэлэхдээ бол итгэх хэрэггүй, яагаад гэвэл орон нутгийн удирдагч Шамхаал бол нохой шиг олон хүүхэдтэй гэж. Зөвхөн барьцааныхан хариуцлагагүй удирдагчдийнхаа үнэнч байдлыг Москвагийн засаг захиргаанд харуулах төдийгүй орон нутгийнхан ч гэсэн хөршийнхөө ийм дээрэнгүй шаардлагыг нэн даруй биелүүлэхэд бэлэн биш байсан. 1606 онд Сибирийн Хилийн хот Тараас илгээсэн Москвагийн элч анх тулгарсан Халимихөө өрлөг ноён нутаг дэвсгэрийг чөлөөлж өг Москвагийн улсад дагаж орох хөвгүүдээ барьцаанд илгээх эцсийн шаардлагатай тулгарсан. Ингээд энэ шаардлагад хорсон хөө өрлөг ноён
Москвагийн элчийг даруй цаазаар авахыг тушаасан. 30 жилийн дараа ч гэсэн халимгууд барьцааны хүн илгээ хийгээс татгалзаар байсан бөгөөд нэг л удаа санамсаргүйгээр тэд хизээж энэ шаардлагыг биелүүлэхгүй. Яагаад гэвэл Чингис хааны угсааныхан хизээж бусдад барьцаа өгдөггүй гэж хамаалсан. Ингээд халимгийн удирдагч Пунцэг, Манжиг нар Астраханд 4 барьцааны хүнээ илгээсэн бол явдал бол 1657 онд л тохиолдсон. Ингээ Москвад илгээсэн захидалтаа тэд бол халимгуудад нөхцөл байдлыг тодорхой тайлбарлаж өгөөгүй ч гэсэн Астраханы захирагчийн цуцшгүй шаардлагын дагуу хүмүүсээ илгээж ийн гэж бичсэн байна. Халимг монголчуудын энэхүү эцсийн шаардлагаас татгалзнаас Москвагийн шаардлагын дагуу барьцааны хүн илгээхээр болтлоо хувьсан өөрчлөгдсөн хандлага бол орон нутгийнхны дунд энгийн явдал байсан. Баталгаатай гэх юм бол барьцаа солилцох эсвэл барьцааны хүнээ өгөх явдал бол Евразийн тал нутаг болоод ер нь хаанч энгийн бөгөөд байнга давтагддаг явдал байсан. Тиймээс байлдаанд ялагдсан тал ялагчид дагаж орсныгоо бэлэг тэмдэг болгож хүүгүүдээ барьцаанд өгдөг. Үүнтэй мөн адилханаар хүч тэнцсэн тал энхийг эрхэмлэхээр баталгаажуулахын тулд аль аль талаасаа хүүгүүдээ бие биендээ барьцаа болгож өгдөг. Гэтэл Москва бол ялсан учраас ч эсвэл хоёулаа тэнцүү бөгөөд найрамдлыг хоёулаа эрхэмлэж байгаа учраас ч барьцаа өгөхийг шаардаагүй. Гайхаад байх зүйл биш нь бол орон нутгийн удирдагч нарын иймэрхүү хариу үйлдэл бол тэдний хорсол холбоо харилцааны хооронд хэлбэлцээр байдаг. Эцэст нь бол Москва мэдээж орон нутгийнхны бэлэг сэлт хүлээн авах гэсэн тэр ойлголтуудыг үргэлж тооцож исэн учраас маш бага алдаа гаргасан.